보다 자 나가츠카랑 거로보다 붙이원 자 버거 큰 베리슨 지긴 요슨 자 일찍 고도tlaa махин 고체대 셀링감기 만들스 마리아던 소베티린 키가스링 아브럭치 스포트로 네복 몽골 улсын авраг гунаажмын эрхэм баяр хувьсгалын аймгийн бүх аймгийн гарсан цэнгэлдэх горобдоо улсын гарсан аз жаргал бүх хэмбэрэлдэний горов индаманд аймгийн урс арсан дархан батыг амлсан улсын авраг манкват улсын өсгөдөр нэчин отхон баярыг амлж авсан дэдгцний баруун гарталд байрлалтай хоёр өхөр сулаасалцаар лявна Монгол улсын авраг санжаадан ба өмнө аймгийн болго улсын мари тачны дэвчэний улсын нэчин баатрын сумьяг амлж авсан хоёр өх богоо интерес натгавар давчтай авраг улсын гэрслэг уян болда дуэлгийн арган сумын наряд улсын зан амгалан баатрыг амлсан гэдэг үсний өрцөс синжигний өрцөн дээрээс хоёр хэмбэр задраад эргээд хоёр барилдааны талбайн зүүн мөөцгөл үржигэллээ. улсын гэрсэн манкватар аймгийн гэрсэн яма хоёрын барилдаа элэг синжигний барьсан дүрлээ. улсын гэрсэн сотномдорж өг хэмбэрэлдааны 3-ын даван дархан аймгийн эрдэнэ мандалсан мариат автовишн сервис компани өг аймгийн гэрсэн пүрэв жаргалыг амлсан өнгөрсөн жилийн баяр наадмын төрөв улсын гэрсэн сотномдорж аймгийн гэрсэн пүрэв жаргалыг амлсан барилдаар орлоо. улсын гэрсэн аз жаргал аймгийн гэрсэн дархан бат хоёрын барилдаан элэг үсний барилдаа барилдаан үргэлжилсээр байгаа. улсын гэрсэн баруун удамаг хэмбэрэлдааны 3-ын даванд Овс аймгийн малчинсан мариат хилчин спортроо тестерв компани бүх аймгийн гэрсэн тулгагийн сүрэн жимийг амлсан үжүзэн барилдаж байгаа. улсын гэр даригчаа бүх хэмбэрэлдааны 3-ын даванд дархан аймгийн цэнгэлдэх мариат малчин телевиз ханган даваа компани бүх аймгийн арцаг ботагийн бат сайхныг амлж авсан хоёр хэмбэрэлдаан сэрүү ажиллас барилдаа үргэлжилж байгаа. аймгийн арцаг бат сайхан бүх хэмбэрэлдааны 2-ын даванд улсын арцаг ган тулгыг өвдөг ширөөдүүлсэн улсын гэрсэн батсуур бүх хэмбэрэлдааны 3-ын даванд хувьсгалын аймгийн галцсан бүх аймгийн гэрсэн ням баярыг амлж авсан хоёр барьсан дөрэгүү жавна. улсын гэр даригч аймгийн арцаг бат сайхан 2-ын барилдаа элэг үсний барилдаа барилдаан үргэлжилсээр байгаа. улсын гэрсэн Монголын аймгийн номгон улс мэрэт болор аграм компани бүх аймгийн арцаг мандахын IT ахог улсын зан төвшин баяр аймгийн хурц арсан мэжид сүрэнг улсын зан жаргал баяр овд аймгийн мөнх хайрхалсан мэрид өх аймгийн арсан бүрнэгийн баян мөнхийг улсын зан санчир аймгийн хурц арсан мөнгөн баатрыг улсын арцаг элбэг аймгийн арсан даваа очрыг улсын арцаг цацавшир аймгийн арсан тулгыг улсын арцаг өсгөрөөд аймгийн хурц арсан эрдэнэ хөг улсын арцаг батсия аймгийн арслан аймгийн зан элбэгийн баасан доржийг улсын арцаг баасан хөө архан аймгийн арсан жамбалыг улсын арцаг даваа батар улсын арцаг жаргал сайхны амар төвшин тус бүхий барилдааны 3-ын даванд амлжээ. улсын арсан оюун болто аймгийн арслан улсын зан амгалан баатарыг амлсан байгаа. За энэ улсын арсан батсуур аймгийн арсан ням баяр 2-ын барилдаан тодорхой барьсан дөрэгүү явна. ням баяраас 2005 онд Ардын хувьсгалын 84 жилийн ойгоор Орхон аймгийн Баяр Наадам төрүүлсэн бөхөө. улсын гэр Ганбаатар төв аймгийн эрдэнэ сонсон мариа дүнжин гарав дэвчээ спорторооны бүх аймгийн арсан их хантайг амлжээ. За урд нь бол одоо Батхуйг нэртэй байсан энэ Баяр Наадмаас эхэлж нэрээ өөрчилж байгаа юм байна. За согондон сэжигсэн голлоо түрээд арчиж байна. Говьлт аймгийн жондомс мариа тантайшэр дэвчээний бүх улсын гэр Ганбаатар төв аймгийн эрдэнэ сонсон мариа дүнжин гарав дэвчээний бүх их хантайгаар давлаа. За бараа хөдөө навсанда жагшин түрээд өвдөглүүлчих байна. Сүхбаатар аймгийн асгацсан мариа төхөнчлөө төрөлдөөний олон улсын хэмжээний мастер өрмөн улгөрөпийн бүх аймгийн хурц арсан баяр сайхны бачаргал улсын арсан Ганбатар 3 давлаа. Архан аймгийн цэнгэлдэх малчин телевизийн бүх аймгийн арцаг ботагийн бат сайхан улсын гэр даригчаагаар 3 давлаа. За гарын зөрүүлээд эндээсэн зөрүүл чараас нь хонгод түрээд улсын арсан батсуур хувьсгалын аймгийн галцсан бүх аймгийн арсан ням баяраар 3 давж байгаа барилдааныг харууллаа. улсын арсан баруун удаваг аймгийн арсан сүрэн жив 2-ын барилдаан барьсан дөрэгүү байгаа. улсын арсан манкватар өмнө аймгийн ноёнс мэрид өх аймгийн арсан эрдэнэ батын ямаг амлсан. За улсын арсан аз жаргал баруун талаар онцолгоо шууд өгний барьсан дүржтэй.
аврагч байн дэмэр спортын хороо Голден Хаммер компани Их Улсын зам Батмөнх Өмнөг аймгийн Номгон сум ариат болор аграм Улсын ирсэн пөр удабаг аймгийн ирсэн сөрөнжи баярын барилдаан давхар шууд университет мөргөж таарад мхэн гүцээлээ. Өмнөг аймгийн хөрөмс Мариат ажны дэвчээ 5 толгой компани бөх аймгийн хурц арсан дархан бат улсын ирсэн аз жаргалаар 3 давлаа. Өмнөг аймгийн хөрөмс Мариат манай улсын Ахмад начин балын шоу дургуун хөө. Улсын аймгийн баруун төрөнс Мариат хилчин спорт орооны бүх Монгол улсын аврагс Хөөтрийн Монкот улсын өсгөдөр начин утхан баярыг амлж авсан. Дэлгэцний баруун гар талд баярлалтай хоёр бүх элэг үлсний барьсан дүрлээ. Улсын аврагс анжаадан болсон için сумын хоёрын барилдаа нэг чихш барьсан дөрөх гэж энэ шамдахгүй л баг шиг байна. Тулгар төрийн 2227 жил Их Монгол Улсын байгуулагдсны 812 Үндэсний Баяр Наадам Ардын хувьсгалын 97 жилийн он Баяр Наадмын хүчит бүхэн барилдааны 3 даваа үргэлжилсээр байна. Улсын авраг Монкот улсын өсгөдөр начин утхан баярыг амлсан 2 бүхэн барилдаа элэг үлсэн жигний барьсан дүрлээ. Улсын ирсэн Монкот бүхэн барилдааны 3 даваанд Өмнөг аймгийн ноён Мариат хилчин спорт орооны бүх аймгийн ирсэн ямааг амлж авсан 2 бүх баруун талаараа дөрвөн толгой барилцаа давлаа. Говьл аймгийн цээлсмийн бүх улсын гэрд жансангийн баттарэтэн Савхан аймгийн төдөвтөөс Мариат алдар спортын ороо төгс зам компани бүх аймгийн ирсэн шарвнын бог амлжээ. Улсын ирсэн баруун удабаг Монгол улсын уран барилдаан цаан Тулгагийн хөө аймгийн ирсэн сүрэн живийг амлж авсан хоёр бах хэрэн гарсан цагаас хойш барьсан дүрсэнгүй. Улсын авраг санжаадан бото элэг үлсний барьсан дүрчээ. Монкотараас ингээд асгаж байгаа баруун талд авирчих үед элэг үлсний барьсан дүрсэн харагдлаа сая. Хавраа хотгоо мэх нэрж магадгүй. Улсын авраг санжаадан ба улсын için сумын янаар элэг үлсний барьсан дүрсэн. Улсын ирсэн Монкотрын барилдаа элэг үлсний барьсан дүрчээ. Аймгийн ирсэн Эрдэнэ нутгийн ямааг амлсан. Савхан аймгийн Их улс Мариат алдар спортын ороо Жим интернэшнл компани дайын бүх энэ дэвчээний улсын гард гончгод амба Аранга аймгийн Эрдэнэ мандалсны бүх аймгийн ирсэн баяр хүүгээр 3 даваа тогтоорлоо. Саавар санжаадам шуудгны барьсан давхар шуудгны барьсан түрээ тгөөлөө. Тэржигтэн дөрж таарад авч байна. Аранга аймгийн шаалс Мариат алдар спортын орооны бүх Монгол улсын авраг жимэдрэг зэнгийн санжаадам давж Өмнөг аймгийн болгон сумын бүх улсын için сумын явдаг широдлоо. Улсын гард бат Эрдэнэ бүх барилдааны 3 даваан Завхан аймгийн төдөвтөөс Мариат Сэвсэгдчний 330 дугаар анги төгс зам компани бүх аймгийн ирсэн шарвнын бог амлсан барилдахаар орлоо. Улсын авраг Монкот улсын өсгөдөр начин отхон баяр 2 барилдаа бас нэлээд удааширч байх шиг байна. Улсын өсгөдөр начин отхон баяр 2007 онд Ардын хувьсгалын 86 жилийн огор улсын ирсэн аз жаргалаар тав давж улсын начин цолыг 2009 онд Ардын хувьсгалын 88 жилийн огор мөн улсын ирсэн аз жаргалаар тав давж улсын начин цолон баталсан бөхөө. Болгон аймгийн бүрэг ангайсан Мариат хил хамгаалах хэрэнхий газрын хилчин спорт орооны бүх Монгол улсын зам өнгө сайхны өсөх баяр улсын için гамбалтын баасан дэржиг амлж авсан дэлгэцний зүүн гар талд баярлалтай барилдахаар орж эхэллээ. Улсын ирсэн сод намдарж аймгийн ирсэн пөрөв жаргал 2 барилдаан элэг үлсэн жигний барьцтай байгаа. Барьцадралаа.
Улсын ярцаг даваа ватар бол гимбэрэлдэний 3 даваанд улсын ярцаг амар төвшин амлж авсан Сэнжигний версал зүүн талд нэг хайврих гадаа туудлаа. Даваа ватар арцгайвд яг отоогоос 10 жилийн өмнө 2008 оны улсын баяр наадмаар улсын гард аригчаагаар зургаад авч Монгол улсын хар сасалыг өртөж байсан бөхөө. Улсын гэрсэн саднамдар жаймгийн гэрсэн бүрэг үжирэг ол хоёрын барилда элэг үлсний барьсан дүрсэндэ. За өнгөрсөн жилийн наадмаас энэ наадмаар дахиндлаа. Дахинд жарааран дахгүй мордод түрээд мхингүүцээлээ. Хувьсгалын аймгийн тосон цэнгэлдэх Мариат хил хамгаалах ерөнхий газрын сүлдэвийн дэврэ спортын хорооны бөх улсын гэрсэн сэдвийн содномдорж аймгийн гэрсэн бүрэг үжирэглаар давлаа. Сүлдэвийн дэврэ спортын хороо Монус группийн бөх улсын гэрсэн сэдвийн содномдорж Сабар Монгол Сэнжигний версэн гарын талалчгаж магадгүй барьсан дөрсөн барьсадарлаа. Улсын гэрсэн оюун болд улсын зан Амгаланбаатар 2-ын барилдан шууд университет байсан барьсадарлаа. Төв эмгийн аргаланцсан Мариат очир ундраа группийн бөх Монгол улсын зан Амгаланбаатар отоогоос 12 жилийн өмнө төрийн Их Баяр Наадамд өөрийнхөө багшаар дархан аврагсах хутаар долоод овч Монгол улсын заанцлыг өртсөн бөхөө. Хөжөдвөг юм барилдааны 3-ын даваанд улсын гэрсэн оюун болдтой хөжөөсөн барилдаж байгаа. Булган аймгийн бүрэг ангайсан Мариат хилчин спортороо өрмөн ууд группийн бөх Монгол улсын зан дэсгийн баасан дорж улсын нэчин Баатар цолыг амлж авсан Сэнжигний версэн дөрчээ. Өөрийнхөө авираа татдаг үндсэн мэхээр урагшаан гудатсанда. Булган аймгийн бүрэг ангайсан Мариат хил хамгаалах ерөнхий газрын хилчин спортороо өрмөн ууд группийн бөх Монгол улсын зан дэсгийн баасан дорж улсын нэчин Баатар цолоор 3 давлаа. Өөрийнхөө үндсэн барьсан төрөө дотор авираа татчихж байна. Улсын замыг мөрсөрөн бөх юм барилдааны 3-ын даваан Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын бөх аймгийн гэрсэн Зоригт Баатарыг амлж авсан 2 бүхэн барилдаан сэрүү байдалтай барилдаан үргэлжилсээр байна. Хилчин спорт хорооны дарга хорондоо улсын замыг мөрсөрөн Сүхбаатар аймгийн Сүхбаатар сум Мариат Зэвсэг төчний 331-р анги олгой болог компани бөх аймгийн гэрсэн Батсуурын Зоригт Баатарыг амлсан. Улсын гэрсэн Мөнхбаатар аймгийн гэрсэн Яма 2-ын барилдаан нэлээд удаа ширч явах шиг байна. Монгол төрийн Баяр Наадамд отоогоос 11 жилийн өмнө төрийн Баяр Наадмын төрөв бөхөр тодорсон. Савсаргүй 10 шавгөрсөн гэдэг тусалт олон жил сайн барьсан бөхтөө. Аранга аймгийн болгонсон Мариат алдар спортын хорооны бөх Монгол улсын гэрсэн Эринцэн бэмбэм пүүдабг аймгийн гэрсэн сүрэн жавар 3 давлаа. Зэвсэг төчний 15 дугаар анги бөхүүлэгтэй бичээ Алтан нуранд Монгол компани нэр дээрээс барьдаж байгаа бөх. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сум Мариат алдар спортын хороо олгой болог компани бөх аймгийн гэрсэн Зоригт Баатар улсын зам мягмар сөрөнгээр 3 давлаа. Улсын гэрсэн оюун болд одоорын давхар шууд университет дүрсэндэ Ховд аймгийн Жандамс Мариат улсын ярцаг батсын бөх юм барилдааны 3-ын даваанд Савхан аймгийн Мариат аймгийн зан элбэгийн баасан дорчиг амлж гарачлаа. Улсын ярцаг даваа Баатар сая гарачаад мэгт туудсан. Улсын ярцаг жаргал сайхны ямар төвшин бөх юм барилдааны 3-ын даваанд болсон зүүн талдаа суугадлаа. Сайлаад нэг мошигчих үйтэй. Сайлаад мошигж магадгүй барьсан бол хөрсөн. Сабар тоороо дамжаад ардын гарсан өргөсөн давлаа. Овс аймгийн баруун торонс Мариат хилчин спортороо бүхэн овс нургалын бөх Монгол улсын аврагс Сүхбаатарын мөнгө батабж улсын өсгөдөр начин отхон баяр авдаг широодлоо. Төв аймгийн Баян галсан Мариат үнжин гараа бүхэн дэвчээний Монгол улсын зам Батсаргийн Батман Өмнөг аймгийн Номгонс Мариат болор агарам компани аймгийн арцаг мандахын IT хогомлсон. Барьцны хөдөл улсын арцаг даваа Баатарын хөдөл давуу талтай болсон 2 Сэнжигний барьцтай байгаа. Төрөөнөг тонгороод туудсан гараачаад туудсан. За ингэж бодон хонгон суучгаж магадгүй юм байна. Улсын арцаг даваа Баатар жижиг сөхөөд нэг баруун хонгон суучгаж магадгүй.
Зүүн талдаа хавирлаа тохойсгож авираа дутуудлаа. Улсын зан өсөх баяр улсын эчин баасан дөрж хоёрын барилдаан баруун талаараа солгоод ан шууд өгнө барьсан дүрлээтэй. Өсөх баяр зан өөрийнх нь хутгадаг мехнийхэн барьсан бол хүрсэн. За шилэн дээрэн дараа дуршин годтаад мхэн гүцээлээ хилбэртай байх шиг байна өсөх баяр зан. Болгон аймгийн бүргэн гайсан мөрөд хилчин спортын ороо жигүүр гранд группийн бүх Монгол улсын зам мөнгө сайхны өсөх баяр давлаа. Улсын эчин баасан дөрж 3 давлаа. Улсын залуу зан жаргал баяруу гэмбэрэлтэний 3-ын даванд ховд аймгийн мөнгө хайрхансан мариат хас баян трэд компани аймгийн расан бүрнэгийн баян мөнгөийг өмөлж явсан хоёр бүх хэлэг үсний барьсан төрлөө. Сүүлийн 3-4 жилийн улсын баяр наадам дээр нь тогтмол улс одоо 3-ын даванд гарч барилддаг арсланда аймгийн расан бүрнэгийн баян мөнгө. Өнгөрсөн жилийн улсын баяр наадмын үзүүрх улсын гард Батар шхад өвдөг шир одож байсан 3-ын даванд Содном дөржид бас өвдөг шир одож байсан аймгийн расан бүрнэгийн баян мөнгө. Улсын расан мөнгө Батар аймгийн расан Яма 2-ын барилдаан зүүн талаараа золгоод шууд өгний барьсан дөрчээ. Ховд аймгийн Жондомлсон Мариа дотоодын зэргийн 805 дугаар анги од группийн бүх улсын харилцааг батсия. Савхан аймгийн баян дэс Мариа хилчин спорт орооны бүх аймгийн сан элбгийн баасан дөржийг өмөлж явсан хоёр бүх санжигний барьцтай барилдаан үргэлжилсээр байна. Улсын зам Батмонг аймгийн харилцааг атиаху 2-ын барилдаан барьсан дөрөөгүүлвэ. Дэлгэсний 100 гарт талбайрлалтай барилдаж байгаа аймгийн харилцааг мандахын атиаху. Өнөө жил өмнө аймгийн баяр наадам 6 давсан өмнө аймгийн баяр наадамд 3 удаа 6 давчгаад байгаа бөхөө. Улсын харилцааг 3 барилдаан төрөөгийн баасан хөбөг хэм барилдааны 3-ын даван Дархан аймгийн Хотонц Мариат Автовишн сервис компани бүх аймгийн ирсэн Жамблыг мэлжээ. Улсын гарт Ширбасрын жаргал сайхан бүх хэм барилдааны 3-ын даванд улсын харилцааг өмнө санжаагийн мөнгөн цоочийг мэлсэн. За улсын зан Амгалан Баатар улсын ирсэн оюун болдоос аялцах барьсан сонгож барилдахаар болжээ. Улсын харилцааг даваа Баатар улсын харилцааг амар давшин 2-ын барилдаан баруун талаараа дөрвөлн толгой барилцаад авсан. Улсын ирсэн оюун болд бүх юм барилдааны 3-ын даванд улсын зан Амгалан Баатарыг амлсан мото барьцсан гохож байна. Хоёр бүх юм барилдаан дээрээс олон томны анхаарал усыг төвлөрч байгаа. Амгалан Баатар зан барьсан дөрсөн Батмонг зан сууйлаа дайрлаа. Суулж дайрж мушгаад мхэн гүйцээлээ. Төв аймгийн баян гайсан мөрөд үнжин гар бүхийн дэвчээ Голден Американ компани бүх Монгол улсын зан Батцэргийн Батмонг тавж аймгийн харилцаага IT хөвдөг широодлоо. За барьсан дан бараг хүртсэн байна та улсын Амгалан Баатар улсын ирсэн оюун болд 2. Төв аймгийн баян цагтсан Мариа дүнжин гар бүхийн дэвчээ итгэл төрш групп гацуурт группийн бүх улсын харилцааг улсын батын даваа Баатар улсын харилцааг жаргал сайхны амар төвшингээр 3 давлаа. Улсын зан жаргал баяр аймгийн ирсэн баян мөнгө 2-ын барилдаан баруун талаараа дөрвөлн зулгоо барилцаад авсан баян мөнгөд өөрийнх нь үндсэн барилдааг босоо өрөлттэй барилддаг бөхөө. Зүүн талдаа тосгож хавираа тэндээс нэнцүүрэл тулаад түрээдээ ирсэн байна. Улсын зан Амгалан Баатар улсын ирсэн оюун болдоос аялцах барьцаа сонгоод барьсан алдлаа. За одоо улсын ирсэн оюун болдын талаар аялцах барьцаа сонгож барилдана. Дотоодын зэргийн 805 дугаар анги од группийн бүх улсын харилцааг батсын аймгийн зам баасан дөрж 2-ын барилдаан эдэг үсний барилцтай барилдаа үргэлжилж байгаа. Хэнтэмгийн өмнө дэлгэрсэн Мариата хангинти авраг дэвжээний дэрэгдэх аврагууд хөлөвийн бүх улсын залуу урсан анги төгсөн оюун болд улсын зан Амгалан Баатараар 3 давлаа. Мөнгө Баатарсан баруун талдаа хавирлаа. За баруун гартлаараа давуулаа барайд авсан хутгаа мэгнийхэн барьсан тул хүрсэндээ. За ингэж гол хавирдаг хутгаа малтарсан хуцаагаа тавирчих үедээ улсын харилцааг цацав ширбэг юм барилдааны 3-ын даван Сэлэнг аймгийн баруун бүрэнс Мариат
хил хамгаалах ерөнхий газрын хилчин спортоор 5 хан бүхийн дэвжээний аймгийн арслан Инг Батын тулгыг эмэлж авсан 2 бөх талбай голж явна. Баянгар аймгийн Баян болгосон Мариат Алдар спортын хороо сэвсэгчний 339 дугаар хонгор нутаг дэвжээ 90 компани бөх аймгийн хурц арсан болдын эрдэнэ улсын харьцааг өсгөр эдэвгээр 3 даваа тогтоорлоо. 3-ын даваахан гаталчлаа одоо 4-ийн даваа 5-ийн даваа гэдэг анхтар даваанууд бас жилийн дараа хүлээж байгаа. Улсын харьцааг батсын аймгийн зан элбэгийн баасан дөржиг бүх имбэрэлдэний 3-ын даваан дамсан барсулаас алцаар явна. Улсын арсан Монкватар аймгийн арсан Эрдэнэ Батын Яма 2-ын барилдааны л яваа ширч өгч байна. Монгол Улсын зан нээлтийн 62 аймгийн арсан Бүрнэгийн Баян Монкийг эмэлж авсан 2 бүхэн барилдаан Синжигний барилцтай барилдаан үргэлжилж байна. Хаан улсын гард жаргал сайхан улсын харьцаг Төмөн Санжаагийн мөнгөн цоочийг бүхэн барилдааны 3-ын даваан дамсан. Улсын харьцаг мөнгөн цооч 2004 онд Хаан улсын гард гончиг дамбын барилдааны гаруулж зан цасавшир харьцаг нарийн ууцаар дэвэрч гололтой яриад мөнгөн гүйцээлээ. Дорног аймгийн Эрдэнэс Мариат хотогтын хүчтэн бүхэн дэвжээний улсын харьцаг алтан багны цаасавшир аймгийн арсан Тулгаар 3 давлаа. За улсын гард жаргал сайхан давж улсын харьцаг мөнгөн цоож өвдөг широодлоо. Улсын харьцаг баасан хөө аймгийн арсан Жамбалыг бараа өвдгөр нараа нь хашаад мөхийн гүйцээлээ. Улс аймгийн дэс Мариат сүлдмийн дэврэ спортын ороо бүхийн овсноор голын бөх улсын харьцаг 3 барилдаан төрөөгийн баасан хөө Аранга аймгийн арсан Жамбалаар 3 давлаа. Өвөрхөн аймгийн хар орнс Мариат хилчин спортын ороо Апо компани Их Монгол Улсын зан Төмөрбаатарын санчир аймгийн хурц арсан Мөнгөн Баатарыг эмэлж авсан барилдахаар орлоо. Сүхбаатар аймгийн онгонс Мариат зэвсэгдчний 13 дугаар анги Алдар спортын хороо Монгол шуудан компани нэр дээрээс барилдаж байгаа хурц арсан Мөнгөн Баатар. Улсын зан жаргал баяр аймгийн арсан Баян Монк 2-ын барилдаан зүүн талаар онцлогоо барьцаад авсан татаад мардлоо. Баян Монк арсан бол хэвгүй 2 талдан дархан дашаатай өөрөө ер нь үндсэндээ бол жудоогоорыг сайн барьддаг жудоо суурьтай юм бөхөө. За жаргал баяр цан одоо харин чацархаа тойруулаад шахад та давхар тахимдаа болгоод авлаа. Сэлэнг аймгийн Мандалс Мариат сүлдмийн дэврэ спортын ороо бүлүү дөргөн компани зорч тээврийн нэгтгэл компани бөх улсын залуу зан нэгдлийн жаргал баяр аймгийн арсан Баян Монкоор 3 давлаа. За өмнө аймгийн Ноёнс Мариат аймгийн арсан Эрдэнэ Батын Яма улсын арсан Монкватраар 3 давлаа. Улсын зан санчир аймгийн урс арсан Мөнгөн Баатарыг эмэлж авсан 2 бүхэн барилдаан сэрүү байдлаас барилдаа өргөжилж байгаа. Наа талд нь тоотын зэргийн 805 дугаар анги одгор өвхийн бүх улсын харьцаг батсия. Савхан аймгийн Баян дэс Мариат хилчин спорт орооны бүх аймгийн зан элбэгийн баасан дорчиг эмэлсэн 2 бүхэн барилдаа элэг үлсний барилдаа нэлээд тогтоохон байдалтай барилдаа өргөжилж байгаа.
За аймгийн урд сарсан мөнгөн баатрыг улс манай бохион дээдэлдэг ард түмэн бас нэг төрийн баяр наадам тав давчхаас улсын зол үрдчгээсэ гэж их хүсчд өмөрөдөж байдаг бүгчүүдийн нэг. Говьлт аймгийн Цэлсэн Мариат Хилчин спортоор Алтай констракшн группийн бүх улсын гард жанцангийн Батэрдэн завхан аймгийн арсан шар үнэн буугаар 3 давжээ. Улсын ярцаг батсия аймгийн зам баасан дор жилийн барилдаа үлсний барилдаа барилдаа өргөжилж байгаа. За баасан дор өвдөл аймгийн ачин золтой нэг хэсэг жил барилдсан аймгийн харсаг золтой шинжилэн жил барилдсан. За одоо бол аймгийн заансан дөрсөн. За хаялцах барилцнаас мордож дайраад авсан байна. Аймгийн ирсэн Эрдэнэ нутгийн нэм улсын ирсэн мөнх баатраар 3 давсан барилдаанаас ютаашруулан харууллаа. Тулгар төрийн 2227 жил Их Монгол Улсын байгуулагдсны 812 жил Үндэсний Баяр Наадам Ардын хувьсгалын 97 жилийн он баяр наадмын 3-ын давааны одоо 3 дугаар дүүзийн барилдаан удахгүй эхлэх гэж байна. Согдсон барьсан сунталдаа мушгад мөхөнгөөсөө Сүхбаатар аймгийн онгонс мари талдар спортын хороо Монгол шуудан компани бөх аймгийн урд сарсан мөнгөн баатар улсын зан санчираар 3 давлаа. Саан бар хонгодож тайраад мөхөнгөөсөө Болгон аймгийн сайханс мари Монгол улсын өднөрийн баатар гавья тамирчин улсын зан айтангийн төвшин баяр давж өмнө аймгийн болгон сумын бөх аймгийн урд сарсан мижиг сүрэн өвдөг широодлоо. Улсын ярцаг батсын аймгийн зам баасан дөрчнөр баруун талаараа залгуу шуудаг нээвэрсэн дөрч барилд гармаллаа. Барьцсан дан чүрлээтэй. За сэрүү барьцнаас сайн барилдан хавдруулжин барьцнаас шатыг сайн барилддаг ихний ихт барилдаантай бөхтөө улсын ярцаг батсия. Өөрөөсөн бас том биетэй өндөр нуруутай бөхчүүтэй өөрчиг сайн барилдаад өгч санагддаг. За баруун талдан тосоод нэг суугадлаа. Аймгийн зам баасан дөрж өвдөс улсын баяр наадамд хэдэн ч удаа 3 давж төрийн даманд өвдөгшрөөдөж байсан. Бөхөө баруун талаараа залгоо шуудагны барьсан дүрлээ улсын ярцаг батсия аймгийн зам баасан дөрчнөр завхан аймгийн баян дэс мэрэт аймгийн расан элбэгийн хүү аймгийн зам баасан дөрч хоёрын барилдаан барьцаадрлаа. Зүүн талаараа залгуу шуудагны барьсан дөрсөн. Зүүн талдан согдоо бариад авлаа. Бүхийн барилдааны 3-ын давааны 3 дугаар дүүзийн ам авсан байдлыг танилцуулъя. Улсын харьцаг Бэмбэчв, Увс аймгийн баруун тронс Мариа Товснуур, Дэвчээний аймгийн арас намсрын ганцэргийг Улсын харьцаг отгөрөл Булган аймгийн Монгол улсын Марид аймгийн урд сарсан Сүхбаатыг
Улсын арцаг бат улсын төв аймгийн алтан болгосон Мариат Арж капитал компани аймгийн арсан эрхэм жаргалыг улсын арцаг дандан баруун бат Ардын улс аймгийн аргалсан Мариат улсын чин Сүхбаатарын бат сүрийг улсын арцаг мегмарын батарч говьлт аймгийн цэс Мариат хан тайшир дэвчээ хэлчин спортроо Монгол тамигсоо компани аймгийн урцарсан дамбын тангатыг улсын арцаг хангай Аранга аймгийн дээрээс Мариат бүхүүлэх дэвчээ Багнуур компани аймгийн арцаг сэрэндаржийн гамбатыг улсын өсгөдөр өрн дэлгэрэн чин инквата говьлт аймгийн цэс Мариат жаргалан сум Мариат улсын чин шинэ баярыг улсын өсгөдөр чин ловсон дөржийн сэрэндогдох Баянгар аймгийн Баянгов сумын бүх аймгийн арсан Баттамгаланга улсын чин Ямсрын Булган аймгийн Моготсон Мариат Сод Монгол группийн бүх аймгийн зан инкамгаланга улсын чин Чотонгийн Баямонг говьлт аймгийн Халиунс Мариат хантайшир дэвчээ хэлчин спорт орооны бүх аймгийн арсан буянтыг улсын чин Сангисрын Булган аймгийн Горбон болгосон Мариат Мотон хан группийн бүх аймгийн арсан Алтан гэрлийн Отон Баатрыг улсын чин Амрын Батмонг Булган аймгийн Сайханс Мариат Жинко клуб Power Blast компани Сод Монгол группийн бүх аймгийн арцаг Дандан сөрөнгийн бүрөвдөрчийг улсын чин Амарцыя Булган аймгийн Горбон болгосон Мариат улсын чин Батаритнийг улсын чин Цогвэр Баянгар аймгийн Загас сумын бүх цэргийн арсан дашдөржийн цэрэндогдохыг улсын чин Чулуун бот Булган аймгийн Хутаг өндөрс Мариат аймгийн арсан Бачалууны Хашбатыг улсын чин Отбаяр Хинти аймгийн Бачрэц Мариат Алдар спортороо говийн хүчтэн бүхийн дэвчээний бүх аймгийн арсан Хатамаатрыг тус бүгийн барилдааны 3-ын даваанд амлжээ. Улсын арцаг батсын аймгийн зам баасан дор жойрын барилдаан баруун талаараа золгоо даншуу удагны барилдаа барилдаа өргөжилж байгаа. Гурвын давааны 3 дахь үйсийн барилдаан эхэлж байна. Улсын арцаг батсын аймгийн зам баасан дор жойрын барилдаан баруун талаараа золгосон байдалтай барилдаа өргөжилж байгаа. Та бүхэн барилдааны 3-ын давааны 3 дугаар дүүцийн барилдаа одоо эхэлж байна. Шуудагдсан давхар шуудагны барьсан дүрсэндээ улсын арцаг батсия. Ховд аймгийн зэрэгс Мариат улсын арцаг баяр хүүгийн баталцыг бүхэн барилдааны 3-ын даваанд төв аймгийн алтан болгосон Мариат аймгийн арсан эрхэм жаргалыг амлсан зүүн талд Монгол одоргшаан дэрэлээ суудагчлаа. Овс аймгийн баруун торонс Мариат Сагдаг ерөнхий газрын хамгаалтын газар Овсны урд дэвжээний бүх аймгийн арсан намсрын ган зэрэг давж улсын арцаг бэмбэж өвдөг ширэдлоо. Улсын арцаг батчрын отгөрөл бүхэн барилдааны 3-ын даваанд Булган аймгийн Моготс Мариат нийслэлийн онцгой байдлын газар НРЖ компани бүх аймгийн хурцарсан өрнөх баярын Сүхбаатыг амлсан улсын арцаг баталцын аймгийн арсан эрхэм жаргал хоёрын барилдаан тодорхой барьсан дөрөөгүүл байгаа. Сэвсэг төчний 119 дугаар гараж капитал компани дүнжин гарав дэвчээний бүх аймгийн арсан баримтарчийн эрхэм жаргал бүхэн жидуут барилдаанаас барилдадаг хөл төс сайхан хүрдэг. Зоримог барилдаантай арслан улсын арцаг баталцын 3-ын даваанд амлсан. Шууд нийслэлийн онцгой байдлын газар НРЖ компани бүх аймгийн хурцарсан өрнөх баярын Сүхбаат давж улсын арцаг од гэрэл өвдөг ширэдлоо.
Улсын арцаг хангайбаг хэмбэрэлдэний 3-ын даваанд Аранга аймгийн дээрээс мөрөд бүхүүлэг аймгийн арцаг Сэрэндржийн Гамбатыг мэлс 2 хэмбэрэлдэ сэрүү байдлаас барилдаа үргэлжилсээр ба. За улсын арцаг хангай, улсын арцаг Баталцын улсын зан жаргал баяр нарын богчуудад бас бүхэн дэдэлдэг ардтамс нэлээд итгэл найдвар үлээлгэж байгаа. Гэхдээ эдгээр богчууд бол яг гуруулаанч дэшин гараад ирэх нь ч юу байх вэ? Зүгээр хоорондоо тунах 5-6-гийн даваанаас тунах магадaltaй богчууд. Улсын арцаг Баталцын аймгийн росын эрхэм жаргалыг амлж авсан эрхэм жаргал сая сэрүү өрцнөөс нэг этгээд мэгт дуудсан. За 3-ын давааны төгсгөл дээр бас аймгийн цолтой нэлээд богчууд сүлдэж магадгүй ихэл заримыг өрөлдөж байна. Нэгэн тус өөрөөсөө илт даваа үнтэй таарсан хүний хувьд эрхэм жаргалын хувьд бас ингээд зоримог шийдэмэг яваад барилцсны буруу бас байхгүй л баг. Болгон аймгийн Монгол Улсын Мариат Монгол Улсын өсгөдөр орон нэлгэрхэн өчин Инх Бата Говьлт аймгийн Жаргал Улсын Мариат Хилчин спортороо UB ойл компани бөх улсын эчин шоптой хүүгийн шинэ үеийг амлж авсан 2 бөх сэрүү байдлаас барилдаа үргэлжилсээр явна. Улсын арцаг Баталцын аймгийн росын эрхэм жаргал 2-ын барилдаан. Баянгар аймгийн Бууцгансан Мариат чөлөөдөхин олон улсын хэмжээний мастер улсын эчин жаргал сайхны Жолон Бата аймгийн росын хашуутыг амлж авсан цочоогоо тоогоод явна. Аяц барьсан дүрсэн барьцангож өрөдөж гоорхон төрөд хөөлө өнтрөө дүрсэн тохиолдууллаа. Ховд аймгийн Жондомс Мариат дотоодын зэргийн 800 давдгуур анги одгор өпийн баг улсын арцаг Батсын ядавж аймгийн зам баасан дөрж өгдөг широодлоо. Улсын арцаг Ардын Борвын Батэрдэн бүхэн барилдааны 3-ын даваанд Улс аймгийн Аргалсан Мариат аймгийн росын Сүхбаатарыг улсын эчим Батсуурыг амлж авсан барилдааны талбарт гараад ирсэн барилдаж байна. Улсын эчим Чотонгийн Баямонгийн даваанд аймгийн росын Буянтыг амлж байна. Говьлт аймгийн Халиун улсын Мариат аймгийн росын Даваадаржийн Буянтыг амлсан. Буянтын хувьд улсын Улсын Баяр Наадам 4 давж 5-ын даваанд өвдөг широоч байсан бүх улсын росын Батсуур өвдөг широоч байсан. Улсын арцаг Баталцын аймгийн росын эрхэм жаргал 2-ын барилдаан барьсуулаасалдаалгаа. Улсын эчин амрын Батмаг бүхэн барилдааны 3-ын даваанд Болгон аймгийн Сайханс Мариат Power Blast компани Жинко группийн бүх аймгийн арцаг дамжуулна сөрөнгийн төрөв өдөрчийг амлж авсан 2 бүх өжүүлсэн барилдаж байгаа. Төрөв өдөрж өчигдөр 2-ын даваанд улсын эчин ган толгоны чин өвдөг ширөөдүүлсэн. Улсын арцаг Ардын Борвын Батэрдэн бүхэн барилдааны 3-ын даваанд Улс аймгийн Аргалсан Мариат улсын эчин Сүхбаатарын Батсуурыг амлсан. Улсын эчин Батсуур Ардын эвсглийн 90 жилийн огоор Монгол улсын хөдөлмөрийн баатар гавья тамирчин Ардын багш улсын авраг Валчин имаар 5 давж Монгол улсын эчин цолыг өртсөн бөхөө. Улсын арцаг Батарч бүхэн барилдааны 3-ын даваанд Говьлт аймгийн Цэйлс Мариат Хилчин спортороо хан тайшир дэвч Монгол тамигсоо компани бүх аймгийн урд зарсан дамбын тангатыг амлсан дэлгэцний баруун онгор талд барилдалтай барилдаж гарагдана. За тэр цаатал зайл зүүн талдаа хавирлаа. Болгон аймгийн Монгол Улсын Мариат Сод Монгол группийн бүх аймгийн зан Инх Монгол 3 давлаа.
Завхан аймгийн дэссумын бүх улсын эчин лувсан эрэгчаагийн нямсрэнгээр 3 давж байна аймгийн зан инкэмглан. Таан талбайд бэрэж байгаа улсын өсгөдөр өрнөн дэлгэрэн эчин инк батын дөрсөндөө Дөрвөн шүүр хавралдан таначингуудын хувьсгалын аймгийн цагаан урсамын ирээдүйг улсын ачин амрын Батмөнх. Улсын ачин Батмөнх аймгийн арцаг бороо өдөр жойн бэрэлдэн барьсан дэрэгүүлга. Улсын арцаг баталцын сэнжигний өрсөс урагшаанд ганцхан гудтаа давтсан байна. Ховд аймгийн зэрэгсэн Мариат Сэвсгэрчний алдар спортын ороо Мон Констракшн компани улсын арцаг баяр хүүгийн баталцын аймгийн арсан эрхэм жаргалаар 3 давлаа. Улсын эчин одоо ирбэх хэмбэрэлдэний 3 даванд Хэнти аймгийн Батчирэлсэн яриад алдар спорт орооны бүх аймгийн арсан Хатбаатрыг амлсан дэлгэсний зүүн гарталд байрлалтай барилдаа үргэлжилж байгаа. Улсын арцаг ханга аймгийн арцаг Гамбат 2 хэмбэрэл дэлэг үлсний барьсан дөрчээ. Улсын арцаг Бадарч аймгийн арсан Дангад 2 хэмбэрэлдэнд сэрүү байдлаас тулсан байдалтай барилдаа үргэлжилсээр байна. Танаа талд нь улсын арцаг ханга аймгийн арцаг Гамбат 2 хэмбэрэлдэн Улсын эчин одоо үер аймгийн арсан Хатбаатрыг амлж авсан 2 барьсуулаа салдаад явна. Улсын өсгөдөр өрнөн дэлгэрэн эчин инкват улсын эчин шинэ үерийг амлсан шууд университет барилдаа үргэлжилсээр байна. Чулуун Батначин аймгийн арсан болгоны хашбатыг амлж авсан хөөгөө явна. Улсын эчин Чулуун Бат 2011 онд Ардын хувьсгалын 90 жилийн он баяр наадмаар улсын арцаг Батболдоор товдовж Монгол улсын эзэнлэг үрдсэн бөхөө. За улсын эчин сангисран бүхийн барилдааны 3 даван Булган аймгийн 3 болгосон мөрөдөх аймгийн арсан Алтан гэрлийн Отхон Баатарыг амлжээ. За сангисран начин бол өөрөө Ардын хувьсгалын 90 жилийн ойгоор Отхон Баатартай 5 даванд хонож барилдаа давж одоо начин болж байсан. Өнөөдөр 3 даванд энэ 2 бүхүүж үзэн барилдаж байна. За Отхон Баатар сайхан сугдаа бариад авлаа. Хутгаж мөрдгөө мордлоо. За араар нь хашиж мордоод махин гүйцээлээ. Булган аймгийн 3 болгосон мөрөд алдар спортын ороо Булган дэвчээ. Мотон хангрупын бүх аймгийн арсан Алтан гэрлийн Отхон Баатар улсын эчин сангисрэнгээр 3 давлаа. Төрийн Их Баяр Наадамд 3 удаа 4 давсан бөхтөө Отхон Баатар улсын арцаг Батэрт нь улсын эчин Батсуур 2 барилдаан барьцаадарлаа. жилийн наадмаар улсын эчин таавар нэрлэж байдаг. Нөөжнөөс урдаваад туган дөрөд иргэж байна. За сангисүрэн Отхон Баатар одоогоос 7 жилийн өмнө буюу Ардын хувьсгалын 90 жилийн өмнө За болгоны хашбатарсан улсын эчин Чулуун Батаа сая эцгүүрсээ сонгож өрөлдөж байна. Хашбатарсан бол урд өмнө улсын баяр наадам дөрөв давж байсан. Одоогоос 7 жилийн өмнө Өмнөг аймгийн баяр наадам төрүүлсэн.
өргөжлүүлэг үзэгч наадамч болон та бүхэндээ амарсан байдлыг танилцуулъя. Завхан аймгийн алдар хансамын ариада Сандэ групп спортын өрөөний улсын ачаал батан сүрэн Баяртай аймгийн бууцын ариад ичиг спортын өрөө эдийн засгийн төвөөрөж зунаан оргийн аймгийн хурцарсан бэмбочрэг. Завхан аймгийн алдар хансамын ариада зөвсөлтөчний 325 дугаар анги тэргүүн сэрүүл зам компани улсын ачаал лаучер Тулгар аймгийн тисүмийн ариад улс бүр дэвжээний өрөө. За их яарч твдэж барилдах шиг байна. Аймгийн ярсан хашбат барьсан гохтон бас хамаагүй яарч барилдаад ямар ч юм хийж чадсангүйгээр барьцаалдчих шиг байна. Их Монгол Улсын дэвжээг спортын өрөөний улсын ачаал батжиргад хувьсгалын өндөр агасмын ариад ажиллагааг дамжуулна үндэсний зөвлөж төрийн үзэлцээр улсын нур дэвжээг спортын өрөөний аймгийн арслан тогтоож ирдэг. Төгсгөлийн гоё өрөлдөм гаргалт Улс аймгийн яргалсан мариад бүхэн улсын ургаалгын бүх улсын эчин Сүхбаатарын бацаар улсын яралсага Бат эрдэнээр 3 удаа тогтоорлоо. Сая хашбатарсан бол өөрөө барьцсан гот барьцаалдсан. Одоо Чулуун Батначингийн талаар аяц хурцыг сонгож урилдах харуулсан. Барьцандаа хүрлээ, барилдаа эхэллээ. Түрээ төхөөлөө. Баруун талдаа тэгээдсэн мушкад махын гүцээлээ сугцсан марсан сурагч өнтөрч гэж байна. Баян аймгийн бууцганс мариад бүхэн жилөө төрөлдөөний одоо улсын хэмжээний мастер улсын эчин жаргал сайхны Чулуун Бат тавж Улаан аймгийн бүх аймгийн арсан хашбат өвдөг широодлоо. Үндэсний Баяр Наадам Ардын хувьсгалын 97 жилийн он Баяр Наадмын босгон дээр Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар хөдөлмөрийн авианы улаан төвийн удангоор ингрэмэлсэн багш наран туяа хөдөлмөрийн өндөд медалаар шагнагдсан захирал хувьцгий нарийн бичиг ариун цэцэг багш Алтан жолоо нартаан болон 93 дугаар сургуулийн нийт хамт олондоо мөн Хэнтэй аймгийн Борондор сумын нутгийн нийт ард иргэд Сүхбаатар аймгийн бүрэн зөвчүүддэн Үндэсний Баяр Наадам Ардын хувьсгалын 97 жилийн он Баяр Наадмын мэндийг өргөн дэвшүүлье. 93 дугаар сургууль од гэрлээс гомжлог өргөж байна. Аймгийн арслан Хадбаатар улсын эчин од баяр хоёрын барилдаа нэлээд удаа ширч байгаа. Одоо шууд өгний барьсан дүрч барилдах гэж байна. Бүхэн барилдааны 3-ын давааны төгсгөлийн дүүсийн ам авсан байдлыг танилцуулъя. Улсын эчин Батамсран аймгийн хурц орсон Бэмбочрыг, улсын эчин Лаачар аймгийн орсон Оргил болтыг, улсын эчин Алтан уяг, Говьлт аймгийн Халиун сумын бүх аймгийн орсон Баарангийн Отгонбаатрыг, улсын эчин Болдбаатарын Батчаргал, Увс аймгийн Өндөр Ангайлсан Моридох аймгийн орсон Дамжингийн Тогтох Жаргалыг, улсын эчин Батам Самбуугийн уяг, Улаан аймгийн Орхолсон Моридох аймгийн орсон Төмөн Дэмбэрлийг, улсын эчин Доржийн Анар аймгийн орсон Сумын Чулууныг, улсын эчин Хөгчрэнгэр Овд аймгийн Мөссөмийн бүх аймгийн арсан Атияг, улсын эчин Амар сайхан аймгийн арсан Алтан шигааг, улсын эчин Вандансэрэн аймгийн арцага Азцяаг, улсын эчин Жимэдмандан аймгийн арсан Бэгд сүрэнг, улсын эчин Сэрик бүхэн барилдааны 3-ын даваанд аймгийн арсан Тайванг, улсын эчин Дармаагийн Тамир аймгийн арсан Эрхий булааныг амлаж, аймгийн хурц орсон Золбоотой аймгийн зан Лавг сүрэнгийн Отгонбаатар, аймгийн хурц орсон Бэрэкэтэй аймгийн арсан Ууганбаяр, аймгийн арсан Бат сайхантай аймгийн арсан Сандагдорч, аймгийн арслан Цогт Эрдэнэ аймгийн арсан Пүрв гариднаар 3-ын давааны төгсгөлдөр тунж барилдахар боллоо. Саад баяр начин эндээс хутган тойруулж шахататан давуулж уйтан тойруулж шахататлаа давлаа. Өмнө аймгийн хаан горсон Ариат Их Монгол Улсын эчин Сэдэн базарын од баяр давж аймгийн арсан Хадбаатар өвдөшрөөдлөө. 1974 оны улсын Баяр Наадам 6 давж байсан өмнө аймгийн Хүрээлэнгээс Ариат Мортөрвэ гэж отоогоор Монгол улсын харцаг султай өн тухайн үед бол одоо өсгөдөр начин Мортөрвэгийн одоо томын бохоо Мортөрвэ гэж 1960 оны төгсгөл 70 оны үед одоо их сайн барилдаж байсан
амтай аатай одоо бүх байсан гэж одоо үеийг нь ярьдаг. Улсын Баяр Наадамд их олон удаа дөрөв давж хожуухан бас одоо 74 онд Улсын Баяр Наадмаар зураг авсан гэдэг. Улсын Баяр Наадамд үейтэн хооронд дээлтэй ирж 5-ын даваанд унчхаад үейтэн хооронд дээлтэй улсын хойтон гүрчгэр хар дээлтэй ирээд улсын эчин цодыг авандаа гэж хэлсэн үгэндээ өрч төрийн наадамд начин болж байсан гэдэг. Амар түрвэ начингийн удмын бүх улсын эчин зэдэн базарын одоо 93 даваа докторлоо. Сайн ч барилддаг начинда. Ер нь унсанч давсан сайхан шаламгай золбоолог барилддаг бөхөө. Арангаимгийн цэнгэлдэх мөрөдөг улсын эчин мандан сарын хэнтэмгийн дэлгэр ханс мөрөдөг хаймгийн арцсага Азияг бүх хэмбэрэлтаны 3-ын даваанд амлсан барилдахаар орж гэлээ. Хилчин спортороо мөрөн транс компани хаймгийн арцсага Азия. Улсын эчин таачрав хэмбэрэлтаны 3-ын даваанд аймгийн арсан оргил болтыг амлж авсан дэлгэсний 100 гаралд барилдалтай үжүүлсэн барилдаж байна. Улсын эчин Батам сарын Говьт аймгийн богдсон мөрөд тантайшир дэвчэнийх аймгийн хурц арсан бям бочрыг амлсан хоёр бүх сэнжигний барьсан дурчээ. Улсын эчин лаачар аймгийн арсан оргил болтыг амлсан 3-ын давааны төгсгөл дээр 4 хос 8 аймаг зэргийн цолтой бөгчүүд үлдсэн. Эдгээр бөгчүүд хоорондоо оноолтоор барилдан. Аймгийн хурц арсан золбоо Говьт аймгийн бүх аймгийн Архан аймгийн Батсан гэлсмийн бүх аймгийн зан Лавгсрынгийн Утганбаатартай хурц арсан Бэрэк Төв аймгийн арсан Ууган Баяртай Ховд аймгийн арсан Батсайхан хувьсгалын Сандаг дөржтой Завхны Бүрүүгээр дэрслэн Архан цогт эрдэнэ дэрсэнтэй то 8 аймаг зэргийн цолтой бөгт хэн ч амлалгүй тунсан эдгээр бөгчүүд хоорондоо оноолтоор тулж барилдан. Сан тунсан 8 аймаг зэргийн цолтой бөгчүүдийн барилдаан бол их үзүүштэй наадамчин улныг бас суудлаас нь өндөл зүүсэн ийм барилдаан бол хан бол тодорхой. Улсын эчин амар сайхан энэ даваанд аймгийн арсан алтан шигааг амлж авсан барилдахаар орлоо. Сан 3-ын даваанд тунсан аймгийн хурц арсан золбоо аймгийн зан Утганбаатар нар барилдахаар орж эхэллээ. За нэгэн чөлөө төхийн отоо шигшээвгийн дамирчин, нэгэн жодоовхийн үндэсний шигшээвгийн дамирчин. Хоёулаа олон улсын хэмжээний мастерууд. Энэ хоёр бүхийн барилдаан бол сайхан барилдаан болондоо. Утганбаатарын хувьд бол одоо анхнаар нь барилддаг улсын эчин Шинбаатар аймгийн арсан үе төмөн нар бол одоо сайн барилдсгаадаг. Улсын эчин дармаагийн тамир хавирлаа. За мангой хавирлаа та. Өөрийнх нь өнгөрсөн жилийн начин болдог хавираагаа игээд авчиж нэрхээ улаарсан амлж аваад Булган аймгийн бүргэн гайсан мөрөд хилчин спортороо Булган хаан дэвч G-Mobile компани бөх улсын эчин дармаагийн тамир давж аймгийн арсан эрхий булан өвдөг ширөөдлөө. Соригтай сайхан жамалж сайхан чивэрлэж тавлаа да. Улсын эчин анарбаг хэмбэрэлдэний 3-ын даваанд Говьт аймгийн төнкөлсмийн бүх аймгийн арсан суман чулууныг амлсан элэг үлсний барьсан дүрлээ. Улсын эчин амар сайхан аймгийн арсан алтан шигааг амлж авсан хоёр их барьсан дөрөөгөө явна. Энэ даваанд тунсан аймгийн арсан Сэрэнбатын Сандаг дөрж аймгийн арсан Батсайхан хоёр барилдахаар орж эхэллээ. Дундгой аймгийн Ардын далайсан мөрөд онцгой байдлын хийгзэрийн аврагч спорт орооны бүх улсын эчин алтан үеиг Говьт аймгийн гал унсан мөрөд алдар спорт орооны бүх аймгийн арсан Баарангийн Утганбаатарыг амлж авсан хоёр бүх сэнжигний барьсан дөрс харагдана. Алтан үеиг начин өчигдөр 2-ын даваанд Говьт аймгийн дэлгэр сумын бүх аймгийн зан Ардын сайхныг давхар хамж тавсан.
Ангурамын давааны төгсгөл дээр тунсан аймгийн арсан пүрүүгээр барилт гаргаж ирж байна. Согт эрдэнэ нарсантай барилдан. Харан аймгийн цэнгэлдэх Мариат малчин телевиз бөхүүлэх төвчээ Сэвсэг 4256 дугаар анги City Bus Consulting компани бөх аймгийн арсан зэндүүшин согт эрдэнэ пүрүүгээр арсантай дунаж барилдан. Ангурамын давааны төгсгөл дээр бол 8 хос аймгийн цолтой бөхүүлдэж барилдаж байна. За дөрвөн хос 8 бөхөө. Ховд аймгийн арсан Ямбарвын бат сайхан аймгийн арсан Зэрэнбатын сандаг дарж хоёрын барилд элэг үсний барьсан дөрчээ. Аймгийн гурван арсан Золбоо аймгийн зан Отгонбаатар хоёрын барилдаа барьсуулаасалдаа явна. Улс аймгийн өндрөн гайсан Мариат Сахилгаан дамжуулах Үндэсний төрийн өмчт компани Овсноор дэвчээ Хилчин спорт орооны баг аймгийн арсан дамжингийн тогтох жаргалтай барьдаж байгаа. За бат сайхан зүүн сэжээд нэг хонгон суугаад дутууллаа да. За сэжээд за зөрүүлээд харин хонгод дуудлаа та зүүн талд сандаг дөржин хонготод явсан. Тэдэг үлсний барьсан дүрлээтэй. За улсын чин зэрэг бүхэн барилдааны 3 даваанд аймгийн арсан тайван гамлсан. Улсын чин жимэд мундан зүүн талдаа согдоод бариад авсан барьцтай барилдаа өргөжсөөр явна. Улсын чин алт уяг аймгийн арсан Отгонбаатар хоёрын барилдаан гэлэг үлсэнжигний барьцтай барилдаан өргөжсөөр явна. Улсын чин алт уяг аймгийн арсан Отгонбаатар хоёрын барилд элэг үлсний барьцтай барилдаан өргөжсөөр явна. Болгон аймгийн орхонс Мариат Картиш компани Хилчин спорт орооны бүх аймгийн арсан Дөмөн дамбирал улсын чин ган уягаар 3 давлаа. За улсын чин анар аймгийн арсан Сумын чулуун хоёрын барилдааны эцсийн шийд хараахан гараагүй байгаа бололтой. Улсын чин алт уяг аймгийн арсан Отгонбаатар хоёрын барилд элэг үлсний барьцтай барилдаан өргөжилж байна. Аймгийн арсан Дөмөн дамбирал улсын чин ган уягийг 3 даваанд өвдөгшөр одуулж байгаа барилдааны гар олчон шуудагны барьцнаас давсан. Тунсан хурцарсан брэк аймгийн арсан Ууган баяр баруун талд за татаад мардлоо. За ингэж л чацаа ашиглаж барилдах хэрэгтэй дээ брэкгийн хувьд бол. За баруун талаар онцлог давхар шуудагны барьцтай барилдаан өргөжилж байгаа. Брэкээр арсан бол жоохон часаргаж барилдаж магадгүй те. Ууган баяр бол өөрөө бяртай суур сайтай бөхөө. Улсын баяр наадмын өмнө өнөө Төв аймгийнхан баяр наадам төрүүлчихэд байгаа. Аран аймгийн цэнгэлдэх Мариат бөхүүлэх дэвжээний бүх улсын чин эрдэнэ зогтын вандан сэрэн аймгийн арцаг адсын ягаар 3 давлаа. За шуудагсан барьсан шигшиж өргөж мушхаад махингүүсээ чивэн завхан аймгийн Отгонс Мариат аян бүхэн дэвжээ хаан даатгал компани Жэм интернэшнл компани бүх аймгийн арсан бэгд сүрэн улсын чин чимэд бандангаар 3 давлаа. Тунсан аймгийн арсан сандаг дарж аймгийн арсан Ямбарвын бат сайхан хоёрын барилдаан зүүн талаар анзуулгасан байдалтай барилдаан өргөжсөөр байна. Сандаг дөржөрстөг бацаа нарсдаг бүдэн барилдаан барьцаалж байна.
Сэрийг аймгийн арсан 50 нарын барилдаан элэг улсын чихний өрцөн дээрээс өсөлтөө тулаан барилдаан үргэлжилж байна. Улсын эцэг алт уяг аймгийн арсан Отхон Баатар 2-ын барилдаа элэг улсын барилдаа барилдаан үргэлжилж байгаа. Улсын эцэг өгчрөнгөр аймгийн арсан IT 2-ын барилдаан элэг улсын барилсан дөрсөн. Мэнчилгээ хөдөлмөрийн гавьяаны Улсын эцэг сэрийг аймгийн арсан 50 амлж авсан баруун талаар онцлогоо шууд өгнө барьсан төрлөө. Улсын эцэг алт уяг аймгийн арсан Отхон Баатар 2-ын барилдаан шууд өгнө барьснаас барилдаан үргэлжлэх гэж байна. Улсын эцэг амар сайхан аймгийн арсан алтан шигаагаас аялцах барьсан сонгоод барьсан алдсан. Зайл чавирлаа. Асэсөний хамарсыг алдсан хэрнээл баруун талдаа сайхан гоё даалгаж чавирлаа та. Болгон аймгийн сэлэнгсэн Мариат Нүүмэнд компани болгон анд бичээний улсын эцэг амар сайхан аймгийн арсан алтан шигаагаар 3 удавлаа. Отхон Баатараас бол зүүн талтай алт уяг начин бол баруун талтай хэнэнэн давуулж уйддаг мэгтэй бөхчүүд. Отхон Баатар бол өөрөөр нь ил цагаан давуулж уйддаг давуул нь хутган уйдан. Говьл аймгийн дөнгөлсөн мөрөд хилчин спортын ороо хан тайшир дэвчээний бүх аймгийн арсан сумын чулуун улсын эцэг анараар 3 удаа бадаг тоорлоо. За Отхон Баатар давууллаа та. Толгой зөрүүллээ. Аймгийн баян жандмс мөрөд аймгийн арсан ууган баярын талаар аялцах барьсан сонгож барилдахаар улсын байна. Аймгийн урс арсан бэрээкэтэй тонож барилдаж байгаа. 3-ын давааны төгсгөл дээр 4 хос 8 аймаг зэргийн золтон үлдсэн бөхчүүд үлдсэн. Улсын эцэг сэрийг бүхийн барилдааны 3-ын даваанд Ховд аймгийн даривсан Мариа төх аймгийн арсан балдэр жамсын 50 амлсан. Улсын эцэг алт уяг аймгийн арсан Отхон Баатар нар баруун талаар анзалга шуудагдсан барьсан дөрж барилдахаар боллоо. Саалт уяг начин давууллаа. Отхон Баатар зөрөөл сугтаа бариад авсан. Улсын эцэг сэрийг аймгийн арсан 52-ын барилдаан баруун талаар анзалгад давхар шууд өгнө барьснаас барилдаа үргэлжлэхээр боллоо. За 3-ын давааны төгсгөлийн барилдаанууд бол аргагүй бас үнэн хүчийг үзсэн барилдаанууд болж байна. Улсын эцэг сэрийг давхар шууд өгнө барьсан дөрсөндөө баруун талдан тосоос сөрөө шуудаг элэг үстэй бариад авлаа тайван арслан.
Зүүн талаар анзалгаа дагуур шуудагны барьсан дөрчээ. Улсын ичингэлт уяг аймгийн ерөөс Отгонбаатар нар толгой зэрүүлээд баруун залгооны барьсан жилчлээ. Шуудагных нь барьцыг алдуулаад алт уяг одоо харин дагуур шуудагны барьцтай болсон. Өргөлөө мушиглаа зарахгүй чацлах хэрэг боллоо одоо. Их барьцандаа шунаж өргөсөн өргөн дээр нь хариу өргөж гарч мушгуулж хэж байна. Зарахгүй бас сайхан аралж чадсан сайхан ашиглаж барилдлаа. Баян үлгийн аймгийн цэнгэлдэх Мариат өлгийн хүчтэн бүх энэ дэвжээ нэмэх аймгийн 3 сарсан бэрэг аймгийн арсан ууган баяраар 3 давлаа. Отгонбаатар одоо тэрэн давуулж уйдаж магадгүй болоо. Давуулж уйдахад хутгачих үедээ. Өхилдлөө. Атаас л өхилдөө дарагсан суулгачин галдаж өв шүү. Сүрхий өхилдөөд зүүн талаар анзалгаа дагуур шуудагны барьсан дөрсөн 50 арсан бол өөрөө бас эцээгүй шуудагнаас их сайн барилдаг гэрцлэн. Шуудаг нэрс түрээд хөөлөө. Суулгачин ганш малцсан. Барьсны хөдөл их л давуу голлоо түрээд хөөлөө. Дагвар шуудагны барьсан дөрсөн. Сэрик нэчин бол өөрөө зүүн гар шуудагны барьцтай байгаа. Яг савиных нь урдлаас тулж атгсан байдалтай. Төрж хөөж байгаа хоныг бол бас хүчийг сааруулдаг тал бие тэр урдлаас нь шуудагдсан Сэрикийн зүүн гарны барьцсан. Улсын ичин өгчрэнгэр зүүн талаар анзалгаа давсан. Улсын ичин өгчрэнгэр аймгийн арсан IT-аг хэмбэрэлтаны 3-ын даваан дамсан. Шуудагных нь барьсан бүр алдуулаад хоороод Ардын гарсан. Зүүн талаар анзалгаа барилцаад давсан 2 хэмбэрэлтэн. Улсын ичин Сэрик аймгийн арсан 50, улсын ичин алт уяг аймгийн арсан Отгонбаатар гэсэн 3 улс 6 бүхийн барилдаанаар Ардын хувьсгалын 97 жилийн Үндэсний Баяр Наадмын өвч түүхийн барилдааны 3-ын даваа өндөрлөн. Алт уяг начин барьцсан гэж барилдаж байгаа. Өргөлөө, мордлоо, давлаа. Дундгой аймгийн Ардын далайсан Марит нийслэлийн онцгой байдлын ерөнхий газрын аврагч спортороо Эпстөвийн бүх улсын ичин алтан гэрлийн алт уяг Говьлтай аймгийн аль улсын бүх аймгийн арсан Баарангийн Отгонбаатараар 3 давлаа. За өчигдөр аймгийн зан Ардын сайхныг өвдөгшрөөд болсон. Улсын ичин Сэрик аймгийн арсан 52-ын барилдаан шуудагны барьцнаас барилдаа өргөжлөх гэж байгаа.
шууд Өсөлтөмжтөн бүхэлж шижирг оволгон бан хилчин спорт орооны бүх улсын эчин өгч хэрэнгэр аймгийн арсан айтиягаар 3 довлаа.